Удагштай бүхэнд дотоодод дүрэнсэн үйл явдлын мэдээлэл сүргэлээ үргэлжлүүлэн дэлхийн улс орнуудад өрнөж байгаа онцлох мэдээнээс хүлээ авч үзнэ. Самбай цааны үзэгчдээ дэлхийд дахин дүрнэж байгаа үйл амьдралын мэдээлэлээс та бүхэн танилцуулгад бэлэн болоод байна. За студиуд олон улсын төвч ганц улга ажиллаж байна. За өнгөрч байгаа өдрүүдэд хамгийн олонний анхаарлыг татсан за Twitter хуудас захим ертөнцид бас анхаарал татсан нэг үйл явдлын энэ Сирийн цагаачдын 3 настай хүүхдийн цогц далайгаас олдсон энэ асуудал хамгийн их анхаарал татсан асуудал байла. Туркийн иргэс Грекийн Кос арлыг чиглэж явж байсан Сирийн цагаачдыг суулгасан Ирзен зав далайд живсэн. За үүний улмаас бас 3 настай бяцхан хүүхэд ээж болон 5 настай ахыхаа хамт ям өргөцсөн гэсэн юм харамсалтай мэдээлэл байгаа. За тэгэхээр энэ цагаачтай асуудал. За тэгээд энэ бага насны хүүхдүүдийн асуудал ерөөхдөө Европын нэг их төргөж ахшгүй юм да. Тэгэхээр цагаачтын асуудал бол угаасаа 2-7 хоногийн турш Европ ТВ-г донслогож бол байна. Гэхдээ цагаачтын үнэн дүр төрхийг нүүр царайг саяхныг болтол Европын иргэд төдийлөн анзаарахгүй байсан. Гэтэл 2 хоногийн өмнө Туркийн нутаг дэвсгэрээс Грекийн Кос гэдэг арал руу газар дундын тэнгисээр дамжин Эрзенийн завинд сууж байгаад Сирийн нэгэн гэр бүлийн хүмүүс бүгдээрээ усанд живлээ. 3 настай Айлин гэдэг хүүхэд, 5 настай Галиб гэдэг ахтай гацуг ээжтэйгээ гуруулаа усанд живсэн. Эцэг нь тэднийг аврах гэж бол оролдоод ерөөсөө чадаагүй. Тэгээд 3 настай хүүхдийнх нь цогцлос Туркийн иргэн орчим Бодрум гэдэг хотын дэргэд бол хаягдсан. Харин 5 настай хүү ихийнхээ хамт Грекийн Кос арлын дэргэд усанд бол хаягдсан юм а. Ингээд Сирийн иргэн Абдулла Курди гэдэг хүн эхнэр хүүхдүүдээс саллаа. Энэ бол тун эмгэнэстүүл үйл явдал. Хамгийн гол нь 3 настай ямар ч гимзэмгүй хүүхдийн цогцос. Тэгээд энэ хүүхэд ямар хөөрхөн хүүхэд бол байсан болохыг нийгмийн сайтуудаар олон дахин харуулсан болохоор Европын иргэд үнэхээр зочирдсан хэрэг боллоо. 47 хоногт Австрийн нутагт хөргөгчтэй ачааны машин дотор суугаад Европ орох гэсэн 71 Сирийн иргэд амь насаа харамсалтайгаар алдсан явдал гарсан бол энэ удаа 3 настай хүүхдийн цогцос амьгүй цогцос Туркийн иргэн усанд ингэж хаягдж иргэдээр шидэгдсэн явдал хүмүүсийн сэтгэлд бол ихээхэн гүн эмгэнлийг төрүүлсэн юм а. Энэ хүүгийн эцэг Абдулла Курди гэдэг хүн ихэд харамсаж бол гонгилж бол байгаагаа илэрхийлж бол байна. Тэрээр бол Сирийн Кабани гэдэг хотоос бол гаралтай хүн. Кабани хот лалын алан хядагчдын дайрсанд өнгөрсөн оны 10 сараас эхлэн өртөж тэнд хүн амьдрахын аргагүй болж ганц ш барилга байшин үлдээгүү тухай бол бид урд нь мэдээлж бол байсан. Тэгвэл Кабани хотод лалын алан хядагчтай тулдаж бол байгаад тэнд амьдрах аргагүй болсон болохоор Канад улсыг зорин явж байсан энэ хүү гэр бүлийн хүмүүс бүгдээрээ ингэж харамсалтайгаар ам өргөцсөн явдал бол ихээхэн сэтгэлийг нь зовоож байгаа маа. Эхнэр Ирханых нь эгч сая ухаан алдаад бол унчихсан байгааг бол харж байна. Ирхан бүсгүй дэрзийн завинд суугаад явахыхаа өмнө би усанд сэлж чаддгүй шүү дээ. Ямар нэгэн явдал болвол яана гэж бол хэлж байсныг тэрээр дурсаж байгаа маа. Үнэхээр газар дундын тэнгист хэдийгээр сайн усанд сэлдэг хүн байсан ч гэсэн далайн давалгаатай үед бол маш хэцүү. Ингээд 3 авсыг Туркийн Бодрум хотод бол бэлтгэж ивэл байна. Эхнэр хүүхдээ алдсан Абдулла Курди гэдэг нэртэй энэ хүү курд хүн эргээд дайм байлдаан болж бол байгаа Кабани хот руугаа явж тэнд очиж байлдаж бол байгаад өгөхээр шийдснэ хэлж бол байна. Үнэн дээр энэ хүү Европын талыг бол баримталсан ардчилсан хүчний талд бол байгаа хүмүүс Европт ирж бол байгаа цагаачтын ихэнх нь бол байгаа юм. Харин эдгээр хүмүүс Европт бол аз жаргалыг олно.
тэнд ардчилсан төр засаг бол байдаг. Тэнд хүний эрхийг дээжлдэг гэж бодоод ийшээ ирэх замдаа тамийн зовлонг бол эдэлж бол байгаа нь энэ хүмүүст бол ухаарлыг авчирч бол байх шиг байна. Энэ айл гэр бүлээрээ Канада улсыг чиглэн одохдоо зүгээр хаа хамаагүй газар руу явж бол байсан биш. Канада улсад бол амьдардаг нэгэн эмэгтэй энэ хүмүүст санхүүгийн тусламж үзүүлнэ. Канада улсад хүрээд ирэхэд нь орон байраар туслана гэж мэдгдсэн болохоор тэд Европыг зорж бол байсан юм. Европоос цаашаа Канада улс руу гарах бодолтой бол байсан. Гэтэл Европын холбооноос тогтоосон хил хязгаарын бодлого цагаачтыг оруулж ирэхгүй гэсэн бодлогын улмаас энэхүү гэр бүлийн хүмүүс бүгдээрээ амьрагдлаа. Харамсалтай үйл явдал энэ цагаачтыг Европ руу чиглэсэн цагаачтын энэ цуванд байн гарч байна. За тэгвэл яг энэ цагаачтай холбоотой асуудал Европын улс орнуудад бас дамжиж байгаагийн нэг хэлбэр нь Унгар улсад босон байгаа. Будапешт хотын галт тэрэгний өртөн дээр 2 хоногийн өнгөрүүлсэн хэсэг цагаачтыг за хуурам эхлэх замаар хорих лагер руу атсан гэдэг юм мэдээлэл байгаа юм а. За галт тэрэгний бодол дээр үлдсэн бусад цагаачд эргчлөө гэж ойрлолдож байна. За тэднийг Герман улс руу явуулахыг шаардаж байгаа. За гэхдээ Унгар улсын цагаачтыг бас аль нэг улс руу нэвтрүүлсэнгүү. За харин зөрүүлээд хорих анги руу аваачлаа гэсэн мэдээлэл байна. Тэгэхээр Унгарын Будапешт хотын Клети гэдэг галт тэрэгний өртөн дээр хачин жигтэй аимшигтай үйл явдал болж юул байна. Уг өртөн дээр Сирийн цагаачд маш олон тоотой олон мянган хүн цугларсан. Эдгээр хүмүүсийг уг нь эхний өдөр Австри болон Герман улс руу чөлөөтэй нэвтрүүлж юул байсна. Дараа нь Унгарын засгийн газар өрн зүг рүү явах бүх галт тэрэгний хөдөлгөөнийг хаасан тухай мэдээлж юул байсан юм. Гэтэл өчигдөр галт тэрэгний хөдөлгөөний гив гент дахин нээсэн байсан. Тэгээд галт тэрэгэн дээр Герман улс руу явна гэсэн бичиг байсан юм а. Үүнд нь итгэсэн Сирийн олон мянган цагаачд галт тэрэг рүү бүгдээрээ шуургасан дайрсан. Маш олон хүн вагонуудад жигсэн учраас хөвтөж суух газар бол байхгүй. Үнэндээ тэр хүмүүс босоогороо жихэстэй явсан юм. Гэтэл энэхүү галт тэрэгийг Унгарын Бичкек гэдэг хотын дэргэд Унгарын цагдаа нар зогсоож галт тэрэгнээс цагаачтыг буухыг шаардсан. Цагаач Сирийн цагаачтыг Дэлхийн 2-р дайны үед Гитлерийн нацистуудын байгуулсан Георг гэдэг нийтдээ зард гарсан хорих лагер руу аваачхаар бол болсноо мэдгдсэн юм. Сирийн дөрөвчд үүнийг сонсоод үхсэн ч хамаагүй галт тэрэгнээс буухгүй гэж мэдгдсэн. Хүчээр буулгасны дараагаар за энэ хүн тухайл бол галт тэрэгэн дээр хөвтөж бол хүүхдтэйгээ эхнэр хүүхдтэйгээ суг хөвтөж бол байгаа үхнэ гэж бол мэдгдэж цагдаа нартай зодолдож бол байгааг харуулж байна. Энэ эхнэр нь хэлэхдээ өөрөө Сирийн Алеппо хотоос гаралтай. Алеппо хотод бол баян тарган сайхан амьдарч байсан. Гэтэл Европын холбооны улс төрчдийн бодлогоос болоод Алеппо хот юучгүй үнсэн товрог болсон. Одоо буцаад эх орондоо очих арга байхгүй. Тэнд өөрсдийг нь алах гэсэн хүмүүс бол бэлэн хүлээж байгаа гэж англи хэлээр маш цэвэрхэн орилж хашгирч байсан юм. Гэтэл эднийг Унгарын цагдаа нар хайр найргүй бороо хайтан гаргаж ивэл байна. Нийтдээ 6 вагон дүүрсэн цагаачтыг их эрэгтэй эмэгтэй хүүхэд хөгшин гэж ерөөсөө ялгахгүй хайр найргүй бороо хайдаж галт тэрэгнээс гаргаад улмаар цааш аимшигтай хорих лагер руу тээвэрлэн авч явж байгаа юм а. Ийшээгээ Унгарын цагдаагийн тусгай отрядын нэлээн олон зуун дайчид бол хурч ирсэн. Тэдэнд Сирийн цагаачтай хайр найргүй харьцах тушаалыг өгсөн бололтой байна. Энэ хүн хэлэхдээ тэртээ тэргүй бидний ус өөхөх юм чинь эндээ галт тэрэг нь дайруулаад өхий гэж хашгирч байгаа нь англи хэлээр бол хашгирч хэлж үл байна. Энэ хүмүүс бол бүгдээрээ тухайн үед Европын орнуудад өндөр боловсрол олсон
Сир улсад бол байхдаа баян тархан худалдаа чин гаралтай хүмүүс бол байсан. Тэд Алеппо хот суурьсны улмаас орох оронгүй ойч хайггүй болсон байна. Эхнэр нь одоо хашгирч бол цагдаа нараас гуйж бол байгааг бол харуулж бол байна. Тэднээс хорих лагер руу дахиж очих аргагүй. Учир нь вагоны билет авах гэж хамаг мөнгөө зарцуулсан гэж мэдэгдэж бол байгаа маа. Энэхүү эхнэр нөхөр хоёроос гадна 14 хүүхэд дагуулсан бас нэг их энэхүү галт тэргээр явж бол байгаа тухай сургалтаа байгаа. Энэ бүхнийг эдгээр бүх хүмүүсийг Унгарын цагдаа нар маш харгас хэрцгийгээр хандаж бол байна. Яг энэ үеэр Унгарын ерөнхий сайд Виктор Арбан Бельгийн нийслэл Брюссель хотод үг хэлэхдээ энэ бол Унгарын асуудал биш ээ. Энэ бол Герман улсын асуудал. Герман улс л гадаадын цагаачдыг чөлөөтэй оруулна гэдэг ам өгсөн болохоор үүнээс болж бол байгаа юм гэж бол мэдэгдлээ. Хэдийгээр Унгар улс Сирийн цагаачдыг нутгаараа дамжуулахгүй гэж бөөн бөглөөс шаврын хаалт болж бол байгаа боловч Унгарын ерөнхий сайд Брюссельд бол хэлэхдээ бид нутагтаа цагаачдыг бол байлгах гэсэн хүн алга. Энэ хүмүүсийг бид Герман улс руу явуулахд бэлэн байгаа гэж мэдэгдэж бол байсан юм. Харин Европын холбооны удирдлага Европ твд ирсэн одоо 100 мянга гаруй хүн болчиход бол байгаа цагаачдыг Европын холбооны 26 орнуудад тэгш хуваарлахыг бол хүсч бол байгаа юм. Гэвч энэ нь нэлээд хүнд асуудал болох нь тодорхой байна. Цагаачд голдуу Герман болон Швед зэрэг хойд болон өрн зүгийн арай илүү зөөлөн хууль тогтоомжтой улс орнууд руу очихыг бол хүсч бол байгаа юм. Гэхдээ тэд Европ ТВ-ийн дорнод болон өмнө зүгийн орнуудад нэлээд хүнд зовлон эдлэх нь тодорхой болж байх шиг байна. Унгарын олон зачид буудлууд Сирийн цагаачтад илүү их үнийг хилж байгаа нь тодорхой болж байна. Тэдэнд ганцхан шөнө хоноглохын тулд 122 евро тэднээс шаардаж байгаа юм. Та бүхэн эдгээр цагаачтын дүр төрхийг бол харж бол байна. Ямар ч зэрлэг гудамжны хүмүүсийн дүр төрхтэй биш. Харин нэлээд сэхэтэн маягийн сайхан сэтгэлтэй бас цэгэд цагаан сарайтай үндсэндээ нэлээд эргэнсэн хүмүүс гэдэг нь харагдаж байгаа юм. Эдгээр хүмүүс нь голдуу Сирийн Алеппо хотоос ул ирсэн тэнд байхдаа баян тархан амьдарч байсан хүмүүс гэдгийг бол хэлэх хэрэгтэй. Европын холбоо болон барууны орнуудын буруу бодлогоос болоод Сир улсад иргэний дайн дэгдсэн энэ бүх гамшигыг энэ хүмүүст бол авчирлаа. Сирийн иргэний дайн улам бүр үргэлжилж байгаа болохоор цагаачдын тоо улам бүр олширн. Харин Сирийн ерөнхий Башар Асад ард иргэдээ хамгаалахыг бол хичнээн оролдож байгаа боловч манай дэлхийн хамгийн хүчирхэг улс бол Америкийн нэгдсэн улс түүний эсрэг зогсож байгаа юм. За тэгвэл дэлхийн 2 дугаар дайн төгссөн болон за Японы эзлэн түрэн бүлэгчдээс хятадын ард түмэн за дайны ялалтын 70 жилийн ой зориулсан томоохон цэргийн парадыг бас өчигдөр Бээжин хотод Тянмэний талбай дээр явуулсан байгаа. За тэгвэл энэ үеэр цэргийн парадын үеэр ерөнхийлөгч СНЖП-ийн хэлэхдээ өөрийнх нь зэвсэг түвшний 300 мянган хүнээр бууруулна гэдэг зүйлийг ярьж байгаа. Дэлхийн бас томоохон зэвсэг түвшинд ордог. За олон хүнтэй улс тэр хэмжээгээр бас зэвсэглэлийнх нь хүч цэргийнх нь тоо нь бас нэмэх байдаг бах. За 300 мянгаар бууруулна гэдэг бол бас нилээд их зардлыг танах юм бодлого явуулж байгаа бол та. Тэгэхээр өчигдөр дэлхийн 2 дугаар дайн дуусны 70 жил Японы төрөмгийлэгчдийн эсрэг Хятадын ард түмний дайны ялалтын 70 жил гэж энэхүү хоёр бол баярыг Хятадын ард түмэн тэмдэглэлээ. Хэдийгээр бүр 1-р сард энэхүү цэргийн парадыг хийнэ гэж төлөвлөсөн боловч энэхүү цэргийн парад нь Хятад улсын зүүхэндх нэлээд ноцтой хүнд үйл болж бол байгаа болохоор энэ нь ерөнхийлөг Си Цзиньпингийн хувьд маш чухал ач холбогдолтой парад болсон юм а. Учир нь
энэ жил Хятад улсын эдийн засгийн хөгжлийн хурдас удаашарсан. Энэ жил Хятад улсын хөрөнгийн бирж дээр томоохон алдагдал үнд цасны үн буурч Хятадын компаниуд 3 тэрлион гаруй долларын алдагдлыг бол хүлээсэн. Тэнжин бомбонд аимшигтай хүчтэй дэлбэрэлт болж 1300 гаруй хүмүүс амьрогдсон юм. Энэ бүхний Хятад улсын засгийн газар Хятадын коммунист нам улс орныг удирдах чадах хэсэгт бол эргэлзэх сэтгэлийг төрүүлсэн. Ям ч учраас ерөнхийлөг Си Цзиньпин энэхүү Ялтын баярыг аль болохоор сүр дуулянтай тэмдэглэх замаар Хятадын коммунист нам улс орныг удирдан чиглүүл чадаж бол байгаа гэдгийг харуулахыг зорьсон юм. Бүхэл байдлаас харахад энэхүү парад нь 5 сарын 9-нд болсон Москва хотдох Ялтын парадаас дутахгүй түүнээс илүү давж гарахыг зорьсон болох нь тодорхой бол байсан. 500 гаруй цэргийн техник, 200 гаруй нис хонгос, 12,000 гаруй цэргийн албан хаагчид бол оролцсон. Хамгийн сонирхолтой нь ерөнхийлөг Си Цзиньпин өөрөө цэргийн парадыг хүлээн авсан юм. Ангиснэр Си Цзиньпин Хятадын цэргийн хамгийн том удирдахч дарга болохоо харуулахыг бол зорьсон. Энэ нь түүний хувьд нэлээд зориг шаардсан ажил байсан мэдээж юм. Ангид Хятадууд 70 жилийнхээ ойн баярыг сүр дуулянтай болон ерөнхийлөгч Путинтэй хамт тэмдэглэлээ гэж барууны хэвлэл мэдээллийн хэрэгслүүд бол мэдгдлээ. Си Цзиньпин энэхүү баярын үеэр Хятад улсын цэргийн төсвийг бол багасгах болно. Хятад улс дэлхийд дахинд жанжилах бодлогыг бол баримтлахгүй. Мөн түүнчлэн Хятадын цэрэг армийн 8 хүн дутмын нэгийг буюу 300 мянган хүнээр бол цэргээ бууруулна гэж амлаж бол байсан юм. Гэхдээ тэрээр дэлхийн 2-р дайны үед Японтай байлдах энэхүү тэмцэлд өөрсдийнхөө хувь нэмрийг бол оруулсан. Дэлхийн ямар ч улс орны нэрийг дурдаагүй гэдгийг бол хэлэх нь зүйтэй байх. Тэгэхээр энэхүү Японы эсрэг дайнд дан ганц Хятадууд хамгийн чухал үүрэггүй итгэсэн 37 оны 7 сарын 7 буюу Марко Пологийн гүүрэн дээр их тулдаанаас авахуулаад 1945 оны 9 сарын 2-ны хүртэл Хятадын ард түмэн Японы эсрэг дайны гол хүндийг бол хүлээсэн гэдгийг бол харуулж гэж Си Цзиньпин бүх хүчин чадлаа дайчилж байсан юм. Үнэн дээр дэлхийн 2-р дайны үед Японочтой тулдах энэхүү дайны гол хүндийг генералиссимус Чанкайши тэргүүтэй Гаминданы армийн нуруунда хүлээж байсныг энэ удаагийн Ялтын баярын үеэр огт дурдаагүй өнгөрсөн юм. Үзэгчдээ бид та бүхэндээ олон улсын мэдээ танилцууллаа. Анхаарлаа хандуулсанд баярлалаа.